Guys. Hi guys. Тэгээ би та нэг Reverse hacker гээл нэг яриад YouTube-д дээр тавиад байсан да. Тэр бол одоо би тэр хакер одоо та хэдд ингээд хуваалцахаар шийдлээ. Тэгээ би бүр аймар хүнтэй үзэн заа юу. Гэхдээ надад бол зүгээр л энгийн бурууд байгаа. Яагаад гэвэл би шинэ аккаунт нээсэн. Шинэ хакер үгүй юу шинэ аккаунт нээсэн. За одоо энэ дээр өмнө нь бол Roblox олцдгоос одоо болохоор lock гэж хайн заа юу. Тэг ингээл гүйлгэж явах чинь бүр ганцхан юм байгаа. Энэ байна. Skirt strong lock аймд wall. Энэ бүр яа хаан хамаагүй байдаг заяа. За одоо ингээд ийм юм гарч ирж байгаа. За эхлээс та хамгийн түрүүнд энэ 200 гэсэн тоон дээр нь дараад 170 болгоод тэгээ жоохон ийшээ тавьчих. Одоо би аймар хүнтэй үзье заяа. За энэ 65 муу сух сух сух. Йоо 34 гэж. Зарим нь удах хүн чирийг би 12 халыг тэ. Яагаад гэвэл шинэ аккаунт минь. За 38, за явах зүгээр зүгээр. Арена. Одоо би та нарт энэ хакаа та нарт танилцуулъя за. За эхлээс strong lock ингээ автоматар ингээ бууднаа. Strong асаад энэнийг нэрээс асууж болохгүй шүү. Aim head дээр байх хэрэгтэй. Aim lock нь одоо ингээд өө энийг 170 болох юм байна. Aim lock нь одоо ингээ бөөрөнхий зураас гарч ирээ. Гарч ирээ шууд онно. Ингээл алчихна. Энэ бол бүр маш гоё яа дээ. Ийм амархан алчихна. Тэгээ өөр хакууд би та нарт бас харуулнаа. Тэр нь бүр yes мэс харуулна бүр аалан заяа. Ой. Юм гэж байхгүй шүү. Аймар. За тэр хакуудыг авахын тулд бол та зүгээр л энэ бичлэгийг 20 лайк болгоход л хангалттай биш. Газар дээр нь шууд хийн. Хангалттай шүү. 20 лайк хангалттай. Би энийг бол хамаагүй про. Өмнөх аккаунт дээр level 40 хэд мэд гаргацсан. За ийм хак байгаамаа. Энэ нэг юм байгаа. Энийг зүгээр head дээр нь head гээд тархи дээр нь л байвал хамаагүй өндөр damage тэй. Сольж ерөөс болохгүй шүү. Тэгвэл таны damage чинь зүгээр л арилаад өндөхгүй. Ингэвэл бол дандаа тархи онно. Тэр би мөнхсөлттэй бол хааяа ингэж үздэг. Гэтэ нөгөө нэг бичлэг хийх тэр бол би хак ашиглахгүй. Тэр үед би бол хак ашиглаж мэддэггүй байсан. Rivals-ийн хак л шүү. Rivals-ийн хак шүү. Нэг гарчаач би 2 2 дуртай шүү. Одоо бүр аймар хүнтэй үзье заяа. За 65. Над ёо 103 яа 103 хүн локлоор авсан. Энэ юм. Чамайг одоо локлно. Арина за. Ок за манайхаа 100 гаруй level дүнтэй одоо үзэж шүү. Одоо намайг барна гэж бодож байвал зүгээр л коммент болон лайкаа дараад биччих. Коммент манайхаа please comment. Би зүгээр л коммент хараад баярлалаа. Тэхүү. Комментгүй бол би YouTube хийгээд баг хэрэггүй л гэж бодож шин. Муу үзэхгүй. Санаат үзэхгүй. Одоо энд байгаа. За одоо ёо автомат аллага. Яг тэрхэн дундар нь. Надад баг хор хийж чадсангүй нөгөө нэг хүн. Харамсаж байгаа. За ийм хачин юмтай үзснээ юу ч хийж чадсангүй гээд. Ямар буу аваад юм. Тэгээд тэр намайг ална гэж бодоо юу. Ингээл үхэх. Ингээл үхэх. No. За байж та. Одоо жинхэнэ энэгээр ингэж үзнэ. Ой, яг царилж байна. Чи намайг захирч болчлоо гэж бодсон уу? Ингээл ингээл. За одоо энийг яг тэр аллаа. Бараг автоматар алаад байна үгүй. Надад түлхүүр үл сайн байх юм. Би M18 авах гэсэн. 18 гинэ. Йоо. Тэгж хэлээ сурцсан юм аа. Өө ашгүй тэнгэл ялцлаа. Энэ хакаар бол та бүр 200 гаруй level түүнийг ялахаар харагдаж байгааз. Маш амархан хакер байна. Надад бол маш гоё хакер байсан. Би энэ бол өөрөө reverse hacker тэр сонгон байж олсон тэгэхүү. Йоо, тэгээ энэнгээр та хэд ингээ бичлэг хүргэх гэж би бүр үнэн зовсон шүү. Энийг олох гэж би бүр үнэндээ ядарсан. Тэгээ эцэст нь нэг юм хичээсээр байгаа нэг юм олж чадсан. Тэгээд хичээгээд байвал бууж өгөхгүй, хичээгээд байвал танд өөрт чинь л сайн юм билээ шүү. За, ямар сайн хэдүүл ингээд энэ хакерын ачаар юу бүр 100 гаруй level тэй хүнийг ялцлаа. За, нэр нь бол зүгээр лок гэж хайгаад энэ ийм нэртэй энэ бүр хаан ч мөн гэдэг шүү. Гэтэ хаяа болно. За, би дараагийн бичлэгээрээ та Spooky Tsunami гэдэг нэг тийм цунамигаас ирэхээс ирж алхаас нэг brainrot хулгайлдаг. Тэрийг би та нарт дараа нь зааж өгнө, окей. Лайк, гол нь лайк дараал болоо..